гишүүн орнуудын хүндэт ерөнхийлөгч ноён Ким Жин Ван болон Япон, Хятад, Солонгос, Вьетнам зэрэг Азийн улсуудын натуралч болон ерөнхийлөгчид ирсэнд таатай байна. Өнөөдрийн хурлын ач холбогдол нь Азийн натуралын байгууллагын харилцаа холбоог сайжруулах, дээшлүүлэх, эрх зүйн орчныг боловсронгуй болгох. За натуралын байгууллагын хууль ёсны ашиг сонирхлыг хамгаалахад нэмэр болно гэж найдаж байна. За энэ удаагийн хурал үр дүнтэй ач холбогдлоор дүүрэн хурал болно гэдэгт найдаж байна. Хуралд амжилт хүсье. Invite Honorable Ambassador of France to Mongolia. Thank you, Mr. Jimpao. To thank warmly the Mongolian Notariat, its president, Mrs. Oyong Chimek, and its past president, Mrs. Otom Bayer, for the quality of their hospitality and the quality of the organization of this third meeting of the Asian Affairs Notary Commission of UNL. I would like also to thank a lot all the delegation to be here after some time a long trip for coming and Ulaanbaatar. Your presence represents for me several feelings. The first one is a feeling of friendship. It is a pleasure to see how happy you are to speak together, to exchange comments, ideas and business cards. The second one is a feeling that such meeting is really a necessity for every delegation. Each notariat has to know what happened elsewhere, to compare experiences, to share practices, to know what are new laws in other countries, in order to make progress in his own country. It is courageous because no one speaks the same language, and it is difficult to communicate together. But the result of such meeting are so important for each delegation that the language cannot really be a problem to exchange. The third feeling is a feeling of confidence for the future of our profession. The Asian continent grew up very quickly in its economics activities, and it is a pleasure for me to see that in the same time all notaria in this continent are growing up and are making spectacular progresses. It is for me the illustration of the genuine role of notaries all over the world. To be present beside the state and the citizen, to provide legal certainty and to prevent litigation. Because without them, there is no credit, no investment, no economic development, neither social progress. So once again, all my thanks to the Mongolian Notariat, and I wish you the best success for this meeting. Thank you for attention. Thank you very much, Mr. Jimpao Tekal, for your speech. And Nika, おはようございます。你们好。
In Vietnamese, how do you say good morning in Vietnamese? Xin chào. Xin chào. So I'm very pleased to be here today in Mongolia. I'm French ambassador in Mongolia. Why am I here today? Several reasons. First one, international Notaria is a very strong relation with France. As you know, this is the Napoleon Code, which was born in France, the Continental Law, which was born in France, which was extended to other countries, including Mongolia. So this is first good reason to be here. Second reason, I know very well Mr. De Corps. Monsieur De Corps is a very good chairman of the International Union of Notaries, and we used to work together very closely. Third reason, Mongolia is a democratic country. Mongol бол арчилсан орн. Тэгээд энэ Монгол 23 жилийн өмнө энэ арчилсан хусгахын дараа энэ арчилсан систем одоо дэвчиж байна, сайжруулж байна. Энэ талаар in this area of democracy and stability, the notariat plays a very important role. Stability of the society is a very fundamental issue for, first, the economic development. If you have a country if you want a strong economic development, you have to have rules, solid, sound rules and regulation. And Notaria is a very important contribution to the stability. Notariat is also a contribution to the rule of law. The rule of law is a fundamental issue. Without the rule of law, you can do nothing in a country. So it's very important for us, for France, for the International Union of Notaries to support this process. So to be short, I'm very pleased, all of you, to see you here today, coming from several Asian countries. I think as living in Mongolia, I'm very supportive of Mongolian development. We need a stable, we need a rich Mongolian country, which we can work closely. So I would like to wish you a very successful meeting. Tani Horal Amjilt Husi, and happy, nice day in Mongolia. Thank you very much. Thank you very much, Honorable Ambassador of France. Now, I would like to invite the Ms. Vice, the State Secretary of the Ministry of Justice, for welcoming address. Эрхэм хүндэт олон улсын нотариатын холбооны ерөнхийлөгч ноён Жан-Пол Жакобс танаа мөн олон улсын нотариатын холбооны Азийн хэрэг эрхлэх комиссийн ерөнхийлөгч ноён Ким Зин Хуан, мөн Франц улсаас Монгол улсад суугаа элчин сайд эрхэмсэг ноён Ив Дэн Люне, мөн олон улсын нотариатын холбооны төлөөлөгч хатагтай Марилис Хебрет танаа, мөн хуралдаанд хүрэлцэн ирсэн нийт зочид төлөөлөгчид, нотариачид та бүхэндээ энэ өглөөний амгалан айлтгая. Олон улсын нотариатын холбооны Азийн хэргийн комиссийн ээлж туралдааныг Монгол улсад зохион байгуулах боломжийг олгосон олон улсын нотариатын холбооны Азийн хэрэг эрхлэх комисс юуны өмнө талархал илэрхийлэхийн зэрэгцээ. Энэ арга хэмжээг манай улсын нотариатын байгууллага түүний гишүүдэд үзүүлж байгаа итгэл үндэтгэл гэж ойлгож байна. Монгол улсын засгийн газраас шинжилгээний бодлогыг хэрэгжүүлж
байгаа энэ түүхэн цаг үед мөн шүүх хууль хяналтын байгууллагын тогтолцоог шинтгэх, нийгэмд шударга ёсыг тогтоох, бэхжүүлэх, арчлын үн зүйлсийг хамгаалах, иргэний үндсэн эрхийг баталгаажуулах чиглэсэн эрх зүйн орчинг бүрдүүлэх, хууль зүйн дэд бүтцийг боловсронгуй болох цогц арга хэмжээг хэрэгжүүлж буй энэ цаг үед өнөөдрийн хурал зохион байгуулж байгаараа туйлын чухал ажил хөдөлთა юм аа. Хууль зүйн салбарын шинжилгээний бодлогын хүрээнд шинжилгээний засгийн газар болон хууль зүйн яам олон хууль зүйн одоо мөрдөж байгаа хууль тогтоомжийг шинжилгээний бодлого олон улсын эрх зүйн зарчим стандартад нийцүүлэн өөрчилж байгаа байлээ. Энэхүү өөрчлөлтийн бодлого нь шинжилгээний засгийн газрын 2012-оос 16 онд хэрэгжүүлэх үйл ажиллагааны хөтөлбөр Монгол улсын хууль тогтоомжийг 12-оос 16 онд боловсронгуй болох үндсэн чиглэлд тодорхой тусгацсан байгаа байлээ. За үүнээс заримын дурдвал та бүхэн мэдж байгаа нь өнгөрсөн онд 2012 онд шүүхийн багц хууль, хууль эрх зүйн байдлын тухай хууль батлагдсан мөрдөгдөж эхэлсэн байгаа. За мөн түнчлэн хууль зүйн салбарын шинжилгээний хүрээнд хууль зүйн яамнаас эрүүгийн тогтолцооны шинтгэлийн багц хуулиудыг боловсруулан эхнээсээ эхлээд эхний дөрвөн хууль маань саяхан улсын хурлаар батлагдсан байгаа. Мөн хууль зүйн яам маань үргэлжлүүлэн бидний хуульчдын үйл ажиллагаанд практик үйл ажиллагаанд байнга хэрэглэгддэг гол материалыг болон процессын хуулиудыг шинжлэх одоо үйл явц маань өргөжөж явж байгаа. Удахгүй эдгээр хуулийн маань төслүүд улсын хурлд өргөн баригдаж батлагдан мөрдөгдөж эхлэх байхаа гэж бодож байна. За улс орны хөгжил хууль зүйн салбарын дэвшлиг дараагийн шатанд гаргах шаардлагаас үүдэж эрх зүйн шинжилгээний бодлогыг дахин тодорхойлох, урт хугацаанд баримтлах, эрх зүйн шинтгэлийн үндсэн чиглэл хүрээг тодорхойлсон эрх зүйн бодлогын баримт бичгийг мөн хууль зүйн яамнаас боловсруулан удахгүй улсын хурлд өргөн мэдүүлэхээр ажиллаж байна. За нотариатын байгууллагын үндсэн зорилго нь иргэдийнхээ эрх, хууль ёсны ашиг сонирхлыг хамгаалахад чиглэгддэг бөгөөд нотариатын үйлчилгээний чанар, хүртээмжийг нэмэгдүүлэх, иргэдэд ойртуулах, нотариатын хариуцлага, мэргэжлийн мэдлэг ур чадварыг дээшлүүлэх, түнчлэн нотариатын шинэ төрлийн үйлдийг олон улсын жишгээр хуульчлах замаар нийгэм нотариачдын үүрэг оролцоог хангах эрх зүйн боломжийг бий болгох нь зүйтэй гэж хууль зүйн яамнаас үзэж энэ чиглэлээр ажиллаж байна. Түүнчлэн нотариатын хууль тогтоомжийг бусад хуультай нийцүүлэх, ялангуяа энэ эрүүгийн тогтолцооны шинтгэл, хууль зүйн салбарын шинтгэлийн энэ үйл явцтай нийцүүлэх үүднээс мөн хуулиудын уялдаа холбоог сайжруулах, эрх зүйн хийдэл давхардлыг арилгах зэрэг шалтгаанаар хууль зүйн яамд ажлын хэсэг байгуулан нотариатын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай энэ хуулийн төслийг боловсруулах ажлаа эхлүүлээд байгаа билээ. Төрийн зарим чиг үүргийг төрийн бус олон нийтийн байгууллагаар гүйцэтгүүлэх, нотариатын үйлчилгээг хувийн хвшил шилжүүлсэн нь бодлогын хувьд оновчтой шийдвэр болсон төдийгүй төрийн энэ төрлийн үйлчилгээг зах зээлийн зарчим, эрэлт хэрэгцээнд нийцүүлэн иргэдэд ойртуулах, улмаар олон арван хуульчид өөрийгөө санхүүжүүлэх зарчмаар ажлын байраар хангах боломжийг бий болгож төрийн төсөв хөрөнгийг хэмнэсэн бодлогын чанартай зөв алхам болсон гэдгийг өнгөрсөн хугацаанд бидэнд харуулсан. Тэр өөрийн зарим чиг үүргийг төрийн бус байгууллагад шилжүүлэн гүйцэтгүүлэх бодлого цаашид үргэлжлэх бөгөөд шилжүүлсэн чиг үүргийн биелэлтэд төрөөс тавих хяналт байнга байж хариуцлага дагагдаж байх болно гэдгийг тэмдэглэхийг хүсэж байна. Олон улсын нотариатын холбоо нь Монголын нотариачдын танхимтай тогтоосон хамтын ажиллагааны хүрээнд манай үндэсний нотариачд удаа дараа сургалт зохион байгуулж ажлын байртай танилцаж мэргэжил арга зүйн зөвлөгөө, дэмжлэг үзүүлсээр ирсэн. Түүнчлэн олон улсын нотариачдын холбоо, хууль зүйн дотоод хэргийн яам, Монголын нотариачдын танхимын 3 талд хамтын ажиллагааны хилцээрийг амжилттай хэрэгжүүлж байгаад бид туйлын талархалтай байгаа. Монголын нотариачдын танхим өнгөрсөн онд олон улсын нотариачдын холбооны 83 дахь гишүүнээр эсэж улмаар энэ оны 10 дугаар сарын 9-12-ны хооронд Перу улсын Лима хотод зохион байгуулагдах олон улсын нотариатын холбооны 27 дугаар их хурлын үеэр ёслогдох юм байна. Энэхүү үйл явдалд хууль зүйн яам болон Монгол улсын засгийн газраас туйлын баяртай байгаа. Энэ нь хамтын ажиллагааны үр дүн олон улсын нотариатын холбоо